бид нар яг одоо 2016 оны улсын хурл болон орон нутгийн сонгуулийн самлын хуудсыг хевлэж байгаа энэ үйл явц дээр бол ирээдвэн самлын хуудсыг үнэт цаас хевлэх эрхтэй мөнхөн үсэг компани дээр бол хевлэж байгаа. За энэ үйл явц хуулийнхаа дагуу тагнуул болон төрийн тусгай хамгаалалт за мөн цагдаагийн гэсэн ийм гурван одоо төрлийн хамгаалалтын доор бол өрнөж байгаа. Түүнчлэн энэ үйл явцыг бүх улс төрийн намууд болон хүндлэнгийн ажиглагчид бол ажиглах эрхтэй. Яг одоогоор бол дөрو намын төлөөлөл бол өнөөдрийн энэ ажиглалтыг хийж байна гэсэн мэдээллийг бид нэр төгч байна. Нийтдээ 595 төрлийн санхлын хуудсыг бол хэвлж байгаа юм байна. Тэгээд энэ удаад сонгуулийн яг сонгуульд өгөх эрхтэй сонгогчдын тоогоор санхлын хуудсыг хэвлж байгаа гэсэн ийм мэдээллийг өгч байна. Төрлийн санхлын хуудс гэдэг ааш. Энэ ямар учиртай ийм олон төрлийн хуудс юм? А энэ нь болохоор юуны одоо аймгийн иргэдийн хурал хурлынхаа тойргийн тоогоороо ийм өөр өөр болчиход байгаа. Одоо жишээ нь Дундгов аймаг гэхэд нэг улсын хурлд нэг мандаттай тийм үү? Тэгэхэд улсын хурлынх нь нэг болоход дээрэс нь нэмээд аймаг нь өөрөө одоо 14 сум 15 сумтай гэхэд тэрнийх нь сум болгоно нэг тойрог болно. Тэгэд аймгийн төвийнх нь баг үр нэг тойрог болох хуулийн заалттай юм байна. Тэгээ тэр хуулийнхаа дагуу одоо Дундгов аймаг жишээнээр 15 сумын чинь нэг нь аймгийн төв нэгэд одоо 14 тойрог болоод дээр нь 6 багтай байх юм бол нэмээд 20 тойрог болно л гэсэн. Тэгэхээр тэр нь маань ингээд 28 аймагт хуваагдаад сум аюу дүүргүүдтэй хуваагдахаар ингээд 595 төрөл болчихсон. Би Монголын социал-демократ намаас төлөж байгаа сурмаж ажиглагч дөрөв өдөр ажиллаж байна. Нэгдүгээр өдрөөс эхэлсэн. Сонгуулийн санхлын хуудсыг хэвлэх энэ үйл явц яг хуулийн дагуу шударга явагдаж байна гэж та үзэж байна уу? Миний хувьд бол яг шударга явагдаж байна гэж үзэж байна. Яг миний ажиглалт гэсэн би бол өдр хийж байгаас шүн нь бол манайхаас сүнсүүд. Сонгуулаас сонгуульд нөгөө нэг сонгогчдын эрс буурч байна. Одоо бид нэр нэг юм юу судалгаа байна л да бас тийм ээ. Тэрний дагуу бол дээдлэн нэг одоо өмнөх сонгуулаар нэг 64% сонгогчийн эрсдтэй юм байдаг багхгүй. Тэгэхээр бид нэг бүтэн 100% хэвлэхэд бол тэр нөөц нь хангагдчих байх гэж бодчих. А санхлын хуудсны хэвлэлтийг бол бидний төлөвлөж байгаагаар бол 7 хоногийн одоос сүүлгэд аль болохоор дуусгахаар бодож байна. Ер нь бол нөгөө үндсэн хуулийн цэцгийн гарсан шийдвэртэй холбоотой бүх ажил маань 18 хоногоор хойшилсан шүү дээ. Тэгэхээр энэ бол бас 24 цагаар үйлдвэр бол ажиллаж байна. Тэгэхгүй бол бас хугацаа хүрэхгүй байж мэднэ. Тийм учраас бол одоо хуулийн цаагдсан 3 хоногоос санал авах өдрөөс 3 хоногийн өмнө санхлын хуудсыг санал авах байранд хүргэсэн байх ёстой. Тэнд 3 хоногийн өмнө хүргэнэ гэдэг чинь наанаа аймаг дээр очих хэрэгтэй, аймаг цаашаа хуваарилж гэдэг юм уу. Ингээд нэг аймагуудад бол дараа яхад 5 хоногийн өмнө хэрэгтэй. Бид энэ хуулийн заасан хугацаанд хүргэх гэсэн ийм одоо зорилготой л ажиллаж байгаа.